Дэлгэрэх апартмент хотхонд 117 м квадрат үйлчилгээний зориулттай үйл хөдлөх хөрөнгийг худалдах нөхцлөөр санал болгож байна. Нийтдээ 2000 гаруй айлын орон сууц болон Шүтээсийн мэдээлэл холбооны сургуулийн 2500 гаруй оюутан мөн Баянзүрх дүүргийн нэгдсэн эмнэлэг яг хажууд нь маш ашигтай байршилд үйл ажиллагаагаа явуулах боломж танд байна. Нийтдээ 117 м квадрат талбайтай таазны өндрийн хувьд 3.6 м-ийн өндөр таазтай байна. Энэхүү үйлчилгээний талбайг та худалдаа авснаар баруун талаасаа Шүтээсийн мэдээлэл холбооны сургууль, зүүн талаасаа нийтдээ 2000 гаруй айл өрхийн хэрэглэгчдийг татах бүрэн боломжтой. Яг одоо офисын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд та худалдаа авсан тохиолдолд дэлгүүр, худалдаа үйлчилгээ, бараа материал, офис, сургалтын төвүүд ямар чиглэлийн үйл ажиллагаа явуулсан нэн тохиромжтой гэсэн. Мөн гэрчлэгээ нь үйлчилгээний зориултын гэрчлэгээтэй байгаа учраас үйл ажиллагаа явуулахад ямар нэгэн асуудал гарахгүй. Мөн түүнээс гадна та банкар худалдаа авах тохиолдолд бизнесийн зээлээр авч болно гэсэн. Багахан үнийн дунд автомашин бас оролцуулаад төлбөр тооцоогоо их бүрэн боломжтой. Та шинэ бизнес эхлүүлэхээр төлөвлөж байна. Эсвэл бизнесээ өргөжүүлэх зорилготой бол манай борлуулалтын албатай холбогдсон энэхүү үйлчилгээний талбайд ирээд үзээрэй. Танд хамгийн ашигтай бизнесийг санал болгож байна.